Жарилэг сорлсоо гисүү. Жарилэг болгоод хон. Жарилэг ёсоор болгосоо. Би намын суу. Хүлээж байна м. Би намын суу. Эллин. Альж байна м. Бил. Дарсо, морьсо. Гөрөөлж байна м. Энэ руу байна м. Бэлэн. Гөрөөлөөр явна м. Аа. Гөрөөлөөр явна м. Хамигаа атрав. Та юу бийж орчно м. Этүүгэ морилж байна. Айдан оруулдугаа. Юу? Бидэн. Бидэн хөтөлж байна. Хүрээ тогсоо. Би дэрцөө. Морилж байна м. Морилж байна м. Дагсо. Дагсо. Хэн? Берсо. Дагсо хийнэм. Дагсо. Этүүгэн морилж байна. Би зорчно. Би зорчсоо. Би чадно. Энэ руу байна. Хай. Ажилнам. Дагсоо. Тэмгэж байна м. Дагсоо. Савчнам. Йоо, хүлээж байна м. Тэмгэж байна. Та юу хүссэн буй? Би зорцсоо. Задарсоо. Хамигаа атгав. Бэлэн. Гөрөөлч байна м. Хай. Гишүү. Жарилэг бийж орчно. Хийнэм. Эй! Бэлэн, дагсоо. Ажилнам. Бэлэн. Юу?
Verso. Үлээж байна уу? Тэмгэж байна уу? Юу? Савч нам. Аа. Өрөөдөр явнам. Юу хийх вэ? Verso. Итэр айдгэнч энэ жаргыг дагсуу. Ажилд бэлэн би зүтгэд байсуу. Юу хийх вэ? Энд юу хэрэгтэй вэ? Зайлг буудах хуй бол яа тийм хойлон руу суга. Амигаа ду хуй буй бараг би байна.
ажилласу. Ажилд бэлэн. Би үнийг барай амар байноу. Дэшүү тэмгэж бой буюу. Ажилд бэлэн. Цугаар бэлд. Би гэшүү ахчарсуу. Сонор. Ja, Hexo. Tonic, kill him. Maiden. Ihr hört zu einem Hand jung herichte boy. Tonic wird jung hich boy. Амар байна уу? Ажилт бэлэн. Ажилт буудгах гэж байна юм. Би үнийг юм хийхгүй. Түүнийг барьж амар байна уу? Цугаар бэлт. Би үнийг барь. Хөдөлгүй яа бэлэн. Би зүтгэхэд ажил хүлээж байна уу? Би үүнийг бариад өгсөн. Танд юм хэрэгтэй бүү? Би юу хэрэгтэй байсан? Бэдэг. За, ажил суу. Яасан бүү? Ажил нам. Танд юм хэрэгтэй бүү? Ажилд бэлэн. Э, ажилч байна юм. Амр байна уу? Ажилт хийдэг үү? Хамигаад ухгүй бүй. Жаа тэгсөө, ойдан оруулга. Амр байна уу? Утаа гаддаж байна юм. Би зүтгээд байна. Юун тушаа би зорьцсоо. Ани тушаа нэг ойлгоо. Үүнийг дуусгах хэрэгт бөлгөө. Би давхсуу. Очих гадраа чиглэн явмуй. Ажиллах цаг боллоо. Тушаа буулгах цаг боллоо. Зүйтэй, хэнд ажил хэрэгт бүй? Би танд барьж өгсөн. Одоо үүнийг барьсан. Би бол бос хаан.
Ali, hopper godar da! Шадык, узей мой. Второй я псу. Ажиллах цаг боллоо. Миний чадах ажиллах цаг боллоо. Одоо үүнийг барьсуу. Эцлэхгүй. Бүгд сонс.
Надуур ажил өгнөмгүй за. Цугаар анхааралтай таны тушаадаар болсон. Юу хийж эцлэх? Тушаадаар явмгүй. Тушаад өгөх гэж байна. За. Юу хийж эцлэх вэ? Бүгд сонс. Чи яаг байна? Зүйтэй. Энэ шат тулгах цаг бол байна. Чи хийж өгсөн. А юу хэмээн хөшөлт үү? Шадыг ойлголоо. Ажиллах уу яа бэлэн. Бидний руу хандаад байна уу? Шалыг үг дүүгүй дагах уу яа бэлэн. Ажиллах цаг боллоо. Бидний хөөдөж байна уу? Би танд барьж өгсөн. Цугаар анхааралтай байна уу? Би ухах гэж байна. Бидний руу хандаж байна уу? Таны тушаалыг үлэм очиж бай. Шатар отмой. Шатар хүчгүй. Гэт бидний руу гацж байгуй. Ачид хоёа бидэн. Намиг хаш явах уу бэ? Bye, boy.
Там би таны хүлээмүй. Зорж байна мө. Та юу хэмээн явж байгуй? Сомон мандр орхой. Би төөхөн үүдгүй тайдаг. Намайг очиж байв. Кич фармой. Би гүштэй. Айсми хобргодоо. Энд ажил хэрэгтэй. Натура ач тогном бай цаа. Хэзээ байж гүсөө. Бид нүрүү харамж байгүй. Бүгд санс. Тэсэг. Ач тогт цаг боллоо. Дошаа сонсохгүй. Ач тогт цаг боллоо ба. Бэлэн. Би түүний гондгүй барайд дуусгасуу. Юу хийж эцлэх хой? Одоо үүнийг барь. Хой. Одоо
ажиллах цаг боллоо. Эцлэх бой. Амбарлаж дуусахсоо. Ажиллах цаг боллоо. Би утах гэж бооё. Тушаадыг уг та тушаалаар хүч тугаар анхааралтай байм уу? Би түүнийг удлгүй бариад дуусгасуу.
ए गनी तोशा दी मुख तो कोई तक कोई और की उगे बेई तो तुमई शगन को हुई आ था ओ शाम उनदा Ажиллах цаг боллоо. Тушаад буулгах цаг бол байна. Юун тушаах вэ? Бодоохон хийсүү. Намайг хааш явуулахгүй бай. Бүгд сонс. Уугдар бэлэн боллоо. Одоо үүнийг барьсан.
хөрмөрсөн баймгүй. Уугдарда ажилдаа би. Бич их чармайсан да. Уугдарда тушаад иртэл би. Үслэлтийн хороо зааврыг дагагдахгүй. Зүйтэй. Хинт ажил хэрэгтэй. Одоо үнийг барьсан. Юу хийж эцлэхгүй. Би түүнийг одолгүй бариад дуусгасан. Я билэг уугаланда ажилда бид нуршаалаар гүшүүл. Ажил хуя билэг. Ошаад удаагүй бэлэн дэд явж байм уу баста. Тушаад буудгах цаг бод бай. Тушаад хүлээгүүд билэн. Илчүүдээ, бид би мандайлан явсуу. Та зав танд хүчин зүтгэсүү. Oh!
Ich habe mich nicht mehr.